Ирцай суугаас мэдчилж байна. Орчуулан хүргэж байна. Авах их ухаанаар хандна. Саяхан тэтвэртэй гарсан 62 настай болд амьдралынхаа 2 дугаар хагасны төлөө идэвхтэй ажил хайж байгаа аж. Тэрээр хуучин ажлынхаа хамт олонны уулзалтанд очихдоо маш их цочирдсан байна. 40 гаруй наснда компаниг орхисон орчин үеийн хүмүүс хувийн бизнесээ эхлүүлсэн эсвэл мэргэжлийн үнэлгээ болоод ажиллаа хийсээр байна. Тэтвэртэй ажмаар гарахаар төлөвлөж байгаа бүх сэтгэл хангалуун ярьж байв. Болд өөрийгөө сул дорой мэт бодов. Үе тэнгийнхнээсээ илүү олон түлээн зөвшөөрөгдөж, удирд галбан тушаал хүртэл хийж явсан учраас амжилттай амьдарсан гэж өөрөөрөө бахархаж байсан. Гэвч тэтвэрт гарсны дараа ажил хайж байхдаа өндөр албан тушаал нь үнэндээ саад болж байгааг ойлгов. Түүний явсан зам зөв эсэхэд эргэлзэж байв. Бүр 50 жилийн өмнө ихэнх хүмүүс 60 нас хүрэхээс өмнө тэтвэрт гардаг байсан. Харин одоо хүн амын дундаж насалт 20 гаруй жилээр нэмэгдсэн учраас байдал өөр болжээ. Амьдралын график бүрэн өөрчлөгдсөн. График одоо нэг биш 2 оргилтой болсон. 60 наснаас дээш шинэ авиралт эхэлдэг. Энэ 50 наснаас хойш амьдралынхаа 2 дугаар хагаст бэлдэж эхлэх хэрэгтэй гэсэн үг ээ. Гэтэл ихэнх дундаж насны хүмүүс амьдралын график өөрчлөгдсөнийг мэддэггүй. Эхний оргил нь амжилтын төлөө гүйх бол 2 дахь оргил нь сайхан амьдрах явдал юм а. 50 насаа хэрхэн өнгөрөөж байгаа нь амьдралын сүүлийн хагасыг өөрчлөх болно. Амьдралын 2 дахь хагас сайхан амьдралыг дэмжих 4 тулгуур байдаг бөгөөд мөнгө, эрүүл мэнд, хөгжөөн, харилцаа холбоо юм а. Хэрэв нэгэн дутагдaltaй байвал амьдралын эрч хүч буурдаг. Тэдгээрийн заримыг олж мэдье. Ирсээ сууг хамтдаа суралцъя. 1. Мөнгөний урсгалыг бий болгох. Амар тайван тэтвэрт гарахад хамгийн чухал зүйл бол мөнгө юм а. 60-аас дээш насныхан хэрхэн амьдарч байгааг тоомлон хүргэе. 60-аас дээш насны 68% нь өндөр эрсдэлтэй амьдарч байна. Тийм ч учраас амьдралынхаа эхний хагасыг шаргуу хөдөлмөрлөж, тэтвэрт гарлаач мөнгө олохоор дахин ажил хайдаг. Гэр бүлтэй хосуудын тэтвэрт гарахад тохиромжтой зардал нь сард дунджаар 2-3 сая байдаг бол сард бэлэн мөнгө үүнээс бага байвал өөр орлогын их усэр хайх ёстой. Эцсийн эцэст амьдралын 2 дахь хагасын түлхүүр үг бол мөнгөний урсгалыг бий болгох явдал юм а. Тэгвэл мөнгөний урсгалыг хэрхэн бий болгох вэ? Хасах зардлаа багасгах. 61 настай дондог тэтвэрт гарснаас хойш 1 жилийн хугацаанд өрхийн дансны дэвтэр хөтөлж дүн шинжилгээ хийжээ. Тэрээр одоогийн хишээгээ зарцуулж мөнгө олохын оронд мөнгө олохгүйгээр хэрэглээний зардлаа өөрчлөхийг сонгосон. Жижиг байшин руу нүүж машин унахаа болсон. Гадуур хооллохыг аль болох багасгаж бусад өргөлгөн зүйлсийг бууруулснаар уян хатан хэрэглэх бэлэн мөнгийг нэмэгдүүлж чадсан. Амьдралын 2 дугаар хагаст баримтлах чухал зүйл нь нэмэх биш хасах үйлдэл юм а. Хэрв та өрхийн дансны дэвтрийг 3 сар хөтлөөд агуулгыг харуул хэрэглээний оновчтой төвшинг олж чаднаа. Орос улсын сэдвэрийн талаар бодож үзээрэй. Бат болон түүний эхнэр энэ жил 60 насны төрсөн өдрөө тэмдэглэж байна. Орлогын цорын ганц их усүр нь өндөр насны тэтгэвэр буюу сарын 900 мянга. Энэ хосууд ажил хийхгүйгээр амьдрах арга зам байгаа. 700 сая үнэтэй байшинтай бөгөөд хэрв тэд орон сууцны тэтгэвэр авдаг бол сар бүр ойролцоогоор сая 540 мянгаыг авах боломжтой. Үүний үр дүнд ойролцоогоор 2 сая 450 мянган урсгал бий болох боломжтой. Орон сууцны тэтгэвэр гэдэг нь өөрийн эзэмшиж буй байшингаа барьцаалан сар бүр тогтмол төлбөр авах арга юм а. Гэвч солонгосчууд гэр орноо гэх хүчтэй сэтгэлтэй тул гэрээ барьцаалан мөнгөний урсгалыг бий болгох талаар боддоггүй. Ингээгүй тохиолдолд амьдралын зардлын дутагдлаа нөхөхийн тулд нас явсан ч ажил хийхгүй л болохгүй байдалд хүрнэ. Хэрэг та өөрийн гэсэн байртай бол орон сууцны сэврийн талаар бодоод үзээрэй. 40 наснаас эхлэн амьдралынхаа 2 дахь хагасыг төлөвлөж эхлээрэй. Та хөвшрөөд ядууралд нэрвэгдэхийг хүсэхгүй байгаа бол 40 гаруй наснда энэ тухай бодож эхлэх хэрэгтэй. 59 настай энх 10 жилийн туршлагатай ус алдагдлыг илрүүлэх мэргэжилтэн юм а. Хуучин орон сууцны ус гоочсон их усрыг олж засварлах ажил хийдэг. Тэрээр анх барилгын компанид офисын ажлаар ажиллаж байсан. 40 гарсан хойноо урт удаан ажиллах боломж олгох ажлын талаар бодож зоригтойгоор цэхэр захтны ажилд шилжсэн. Эхэнтэй үүнийг эсэргүүцэж байсан хүмүүс ч энэ бол маш сайн сонголт байсан гэж ярьдаг. Учир нь орлого нь сайн, карьер ахих тусам гялцах ур чадвар юм а. Хуваарь хөдөлмөр эрхлэгчдэд тусалдаг төрийн байгууллагад ажиллаж байсан баяр удирдах албан тушаалтан болох боломжтой байсан ч тэглэгүүгээр магистр суралцахаар шийджээ. Амьдралынхаа сүүлийн хагаст орон нутгийн засаг захиргааны харьяаллын худалдаачдад
зөвлөгөө өгч сургалтын ажлыг зохион байгуулна. Энэ 40-50 насыг зөвхөн ашиг олохын төлөө бус амьдралынхаа сүүлийн хагасыг бодсны үндсэнд гаргасан үр дүн юм а. Аюулгүй бүсэд зогсож зөвхөн дансны үлдэгдлээр шалгадаг хүний ирээдүй болон урьдчилан бэлдэж өөрийн гэсэн зам мөрийг эхлүүлсэн хүний ирээдүй тэс өөр байдаг. 2. Хөгжиж сэнгэх, өөрийгөө хөгжөөх зүйлээ олоорой. Дунд насынхан чөлөөт цагаа хэрхэн өнгөрүүлдэг вэ? 40-60 насны хүмүүс телевиз үзэх эсвэл гэртээ амардаг хүмүүсийн эзлэх хувь өндөр байдаг байна. Нөгөөтэйгөр хобби, спорт, соёл урлагийн үйл ажиллагаанд цаг зарцуулах тохиолдол харьцангуй бага байдаг. Энд хөгжиж баярлахад зарцуулах цаг бага байна гэсэн үг ээ. Ажлахын төлөө төрсөн юм шиг амьдарч ирсэн болохоор завтай үедээ ч яаж хөгжилтгөө мэддэггүй. Амжираагаа залуулах гэж ядаж байхад юм баярлаж сэнх мантай гэж хэлэх хүн байх байхаа. Гэвч хэцүү байх тусам хөгжиж баярлах цагийг гаргах нь чухлаа. 58 настайд орж тэтгэврт гараад ажил хийхийг хүссэн ч ажил олж чадахгүй л байна. Бизнес хийвэл бүтлгүүтлэх байх гэж айгаад хийгээгүй. Шуудан зөөгч дуудлагын жолооч хийх зориг нь хүрээгүй. Өөрийгөө үнэлэх үнэлэмж ёроолтой унсан үедээ ангийнхаа цугларалтанд очиж найрал дунд эсэх саналыг хүлээн авлаа. Эхэндээ дурамжхан оролцдог байсан бол одоо бүр өөрөө зохион байгуул сэтгэл хангалуун оролцдог болжээ. Энэ хоббиныхоо ачаар такси барихаар шийджээ. Найрал дууны гишүүн болсноор зан чанар нь сэргэж өөрийгөө үнэлэх үнэлэмж дэсэл шин сорилтуудыг даван туулах зоригтой болжээ. Найрал дуунд явснаар түүний амьдралыг өөрчлөх хурдсахур болов. Нас ахих тусам өөрийн гэсэн зугаа цэнгэлтэй хүмүүс илүү эрүүл амьдардаг. 50 наснаас эхлэн танд хэрэгтэй зүйл бол өөрийн хөгжих зүйлийг олох явдал юм а. 3. Харилцаа. Нөхөр эхнэрийн харилцаагаа зохицуулах. 60 ба түүнээс дээш насны эрэгтэйчүүдийн гэр бүл салтын тоо 19400 байгаа нь бүх насны бүлгүүдийн дунд хамгийн өндөр зүйлт юм а. Мөн 60 насаас дээш насны эмэгтэйчүүдийн гэр бүл салтын тоо 3 дугаарт ордог. Нөхөр нь тэтгэврт гарахад гэрт байх хугацаа ихсэж, хосууд хамтдаа цагийг өнгөрөх тусам зөрчилдөөн үүсдэг. Амьдралын 2 дугаар хагасд хамгийн тохиромжтой хос бол утас зүү шиг наалдсан хосууд биш. Зараа шиг зохих зайг хадгалах явдал юм а. Хүн бүр өөрийн хүссэн зүйлээ хийх цаг гаргаж, ая тухтай амьдрах, бие даасан орон зайтай болохын тулд цаг хугацаа орон зайг тусгаарлах нь чухлаа. Мөн нас ахих тусам хайраа илэрхийлэх нь чухал байдаг. Үл тоомсорлож, нүдэрээ эцэс хардггүй зуршилд автагдвал нөгөө хүн нүрээ буруулнаа. Хайраа харуулах хамгийн сайн арга бол хөлийг нь угааж өгөх явдал юм а. Хэн нэгэнд хөлөө даатгах нь гэдэг түүнд бүрэн итгэж байна гэсэн үг ээ. Ханийхаа хөлийг сэтгэл санаанд тааруу. Эсвэл ядруу харагдах үед нь угааж өгөөрэй. 10 минутад хоёр хүний дотн харилцааг хязгааргүй нэмэгдүүлэх ич хэдийг үзүүлнэ. Тэтгэврт гарахдаа бэлэн бус, мөн өндөр наслахтаа хэрхэн яаж юуг бэлтгэхээ мэдэхгүй эргэлзэж байвал амьдралынхаа 2 дугаар хагас таныг тууштай дэмжих 4 тулгуур багныг босгож эхлээрэй. Нас яваад эрүүл мэндийн тал дээр анхаарах зүйлсийг өмнө оруулсан энэ бичлэгт тодорхой дурдсан байгаа шүү. Таны амьдралын 2 дугаар хагасыг дэмжих 4 баг нь тэтгэврт гарах стандарт. Номын товчлыг орчуулан хүргэлээ. Энд бичлэг танд таалагдсан бол хайртай дотныг гэр бүл, найз нөхөд сонсоосоо гэж хүссэн бүхий л хүмүүстэй түгээгээрэй. Баярлалаа. Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe-ийг дарж минь YouTube сувагт бүртгүүлнэ үү. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь шеэр хийж цааш түгээнэ үү. Баярлалаа.